Эхлээд бид нар 100 ажил байгаа юм байна. Гадаад харилцан хамтын ажиллагааны түншлэл олон талт хамтын ажиллагаа. Энэ бичиг гэж. За. Түншлэлийг хаан зурх уу? Зурхад нь. За өнөөдөр Сүхбаатар дүүрэг, Сүхбаатар дүүргийн иргэдний өлгчдийн хурлаа Солонгосын одоо хөндөр хөгжилтэй энэ Бусан хоттой бас Бусан хотын нэг дүүрэгтэй хамт ажиллах тох ийм чиглэл эхлэлийг бид нар бас тавьж энэ холбогдох одоо мэрэгжлийн энэ зөвлөгөө өгдөг консалтинг компани өдрлүүдтэй бид нар уулзаж бас хамт ажиллах тэмцлийн ийм гар ус сурлаа энэ Connect Space гэд энэ байгууллагатай гадаад харилцан хамт ажиллагааны түншлэл олон талт ажиллагааны итгэмжлэг бичиг гэд ийм одоо ихний ямар ч хэсэн санамж шиг нэг гар урсуулаа. Тэгээ үүний үр дүнд яах юм бэ гэхээр Бусан хотын одоо голлох нэг дүүрэгтэй Сүхбаатар дүүрэг хамт ажиллагаа тогтооно. За хамт ажиллагааны үр дүнд яах вэ гэхээр Сүхбаатар дүүргийн сурагчдыг солилцоо. Багш эмчнэрийг солилцоо. Тодорхой мэрэгжлийн хүмүүсийг бас одоо энэ Бусан хот маань бол Дэйво гэх том сонгосны үйлдвэр тавхан мэдж байгаа. Тэнд бас одоо мэрэгжлийн тодорхой ажилтдаг ажиллах. Имлэгийн одоо салбарууд нэлээ хөгжсөн байгаа. Имлэгийн салбарт бас ажиллах энэ чиглэлээр бол Дэйво хотын, Юу хотын, Фусан хотын аль нэг дүүрэгтээ бид нар хамт ажиллаад тогтоо. Энэ хамт ажиллагааныхаа сарамжчгийг удахгүй байгуулъя гэсэн ийм урьдчилсан хилцлийг нэгдүгээр хийлээ. Багцлаад ярил. Хоёрдугаархан ямар асуудлыг ярьж байна вэ гэхээр үндсэндээ энд ирсэн бүрэлдэхүүн маань Солонгос юм тэр тусмаа Бусан хотын энэ ой модны үндсний нийгэмлэг гэж томоохон нийгэмлэг байна. Зөвхөн Солонгос төгөө одоо дэлхийд даяар ой мод тарьдаг, байгаль орчныг хайрладаг, хамгаалдаг, Нүүбийн конвенцийг дэмждэг. За Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс бол тэрбум мод тарих санаачлал гаргаад ингээд амжилттай явж байгаа. Сүхбаатар дүүргийн хувьд бол одоо энэ сэлб гол дагуу ой моджуулах, тогтцоолох тухай ажил бас их одоо шаардлагатай байна. За дээрэс нь цуслангийн бүс учраас тодорхой ой модыг бас юу гэдгийг сүйтгэж, эвдэж тэнд одоо шинээр одоо хаусны орон сууц юуны ороол гаргах ч юу байшин орон сууц бий болох ч гэдэг юм ингээд ой мод сүйтгэдэг байгаа зовлон та асуудлууд байгаа. Тэгэхээр ой модыг нөхөх, сэргээх, сэлб голынхаа урсцыг сайжруулах чиглэлээр тэгэд ерөнхийлөгчийн санаачсан тэрбум мод гэдгийн хөтөлбөрийн хүрээнд Бусан хотын ой модны нийгэмлэгтэй хамтарч тодорхой эсхийг ингээд ойжуулъя. Мод дарья гэсэн ийм хоёр том тохиронд бол хүрлээ. Тэгэд одоо бид нартай хамтран ажиллах энэ урилга санамжчгийг одоо байгуулж байгаа. Удирдлаг нь бол энэ бүлгийн маань юм байж байгаа. За мал тайл бүлэгтээ гол удирдлаг нь бол тэгээ гол удирдлаг нь бол манай энэ залуу хараа. Тэгээд таныг бас хүлээсэн ирсэн дэх баяртай байна. Сүхбаатар дүүрэг бүрэн хамтран ажиллахад бол таатай байна. Банасмда저희는 부산에서 온 커넥트 스페이스라는 회사의 대표 남성입니다. 이번에 수업바타로 구하고 MOU로 해서 너무 기쁘고요. 이번에 이제 부산 돌아가게 되면 더 많은 홍보와 그리고 상호 간에 양국 간에 좋은 일이 있을 수 있도록 좋은 결과로 인사를 드리겠습니다. 감사합니다. 나는 남성화의 커넥트 스페이스에 들릴지 ирсэн намсугаа гэдэг ээ би Бусан хотыг төлөөлөө өөрийн бас компани төлөөлж байгаа хувьд Сүхбаатар дүүрэгтэй хамтран ажиллах болсон баяртай байна. Цаашдаа Сүхбаатар дүүргийг гадаад харилцаа хамтын ажиллагааны чиглэлд дэмжиж төлөөлж явах болно гэж. Тэгээд ерөнхийдөө энэ ажлын хүрээнд бас сайн үр дүн гаргаж илүү их хичээх болно гэж.